Монгол улсын ерөнхий сайд оюун Эрдэнэ сангийн сайд тэргүүтэй вакцин жуулчлалын ажлыг зохион байгуулах ажлын эсгийн хинтэ шин 7 өдрийн өглөөний уулзалтаа хийсэн байна. Уулзалтаар вакцин жуулчлалын явцын нөхцөл байдал, хуваар, худалдан авалт, нийлүүлэлт зэрэг асуудлуудаар мэдээлэл сонсчээ. Өнөөдрийн байдлаар Монгол улсад бүгд найрамдах солонгос улс, бүгд найрамдах энэтхэг улсад үйлдвэрлэсэн AstraZeneca, бүгд найрамдах Татард улсын Sinopharm үйлдвэрийн Verocell, Орос, Японы улсын Sputnik V гэсэн 3 төрлийн вакцинаас нийтдээ 474,000 тонн вакцин оруулж ирснээс 209,000 хүн эдгээр 3 вакцинаас тариулаад байна. Монгол улс вакцин жуулчлалын хурдаараа Аз номхондлайн бүсийн орнуудаас 2 дугаарт, дархлаа жуулт хийж байгаа дэлхийн 146 орноос 17-р байранд ирэмлэгдэж, дэлхийн дархлаа жуулчлалын дундаж хурдаас 2 дахин их байгаа юм байна. Манай улсад вакцин жуулт эхлээд 27 хоног болж, өдөр дунджаар 15-аас 20 мянган хүнийг хамруулж байна. Вакциныг Улаанбаатарт 6-р сарын 1 гэхэд 1 сая иргэн вакцин жуултын 2-р тумгаа бүрэн хийгдэж дууссан байхаар тооцоолж байна. Вакцин жуултыг төлөвлөсөн хуваарийн дагуу 8 үе шаттай явуулж байна. Хариу арга хэмжээний баг, үйл ажиллагаа тасралтгүй үргэлжлэх шаардлагатай салбар, худалдаа үйлчлэгээний салбар, бүх шатны боловсруулалтын салбарын ажилчид, 50-64 насны болон хөгжлийн бэрхшээлтэй иргэд, 65-аас дээш насныхан болон эрэгтэй шүлжүүлэн суулгасан иргэд, 18-25 насныхан, 25-49 насны иргэд тус тус багтаж байна. Энэ 7 хоногоос COVAX хөтөлбөрийн хүрээнд 25,000 тонн Pfizer вакцин орж ирнэ. Энэ 7 хоногт 65-аас дээш насныхан болон эрэгтэй шилжүүлэн суулгуулсан иргэдийг хамруулахар төлөвлөсөн байна. Вакцин худалдан авалтын саналаа хурш орондод гаргаж, гэрээнүүд хийгдэж байна. Бүгд найрамдах энтхэг улсаас AstraZeneca вакцин худалдан авах хилцээр хийж байгаа. Санхүүжилтийн саатлах гарахгүй гэдгийг сангийн сайд мэдээлсэн байна. Эхний ээлж нь 3-4 сард багтааж 1.3 сая тун вакцин худалдан авахар төлөвлөжээ. Хувийн 4 аж ахуй нэгж сайн дураар вакцин жуултанд оролцох хүсэлтэй гаргасныг бүх талаар дэмжиж байгаа гэдгээ шадар сайд мэдгдсэн байна. Дархлаа жуулт хэвийн үргэлжилж байгаа хэдий ч коронавирусны тархалт ойрын өдрүүдэд ирчимжиж байна. Эрүүл мэндийн сайдын тухайд хатуу хөл хорой тогтоох саналтай байгаагаа хэлсэн байна. Мөн халдвар тээгч гэрээр тусгаарлалт ажиглалтанд байгаа үед нас оролт хүндрэл их хэмжээгээр гарах эрсдэлт ойрхон байгаа учраас хамгийн багадаа 14 хоногийн хатуу хөл хорой тогтоож халдварын тархалтыг бууруулах ёстой гэж үтсэн байна. Тохиолдлын тоо их тусан бол эмнэлэгт эмнэлгийн орон дээр бол ачаал нэмэгдэнэ. За үүнийгээ дагаад хамгийн гол нь хүндөвтөр хүмүүс ихсэнэ гэсэн үг. За үүнийгээ дагаад бид нэр хэрвээ хүндөвтөр хүмүүс ихсэх юм бол ялчгүй дараагийн шатны эмнэлгүүдээ судлаж эхэлнэ. Ингээд ирэх юм бол одоо нийт ковид биш, ковид өвдөөгүй хүмүүстэй эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх байдал маань бас нэлээд ингээд эрсдэл үүсэх байдал гараад байгаа. Тийм учраас бид нарийн одоо энэ вакцин жуултаа эрчимтэй явуулж байгаа ч гэсэн тодорхой бас хөл хорой хязгаарлалтыг тодорхой өдрүүд гэмүү одоо дор хаяж 14 хоногоос дээш хугацаанд тавьжээж энэ халдварын энэ эрчмийг сааруул сар мөжүүлэх боломж бол энэ хөл хорой тавьжээж л бүрдэнэ. Харин сангийн сайдын тухайд хөл хоройг цуцлан эрүүл мэндэ хамгаалж эдийн засгаа дэмжих 10 их найдын цогц төлөвлөгөөг Монгол улсын засгийн газраас хэрэгжүүлснээр өнгөрсөн 50 хоногийн хугацаанд эдийн засагт эрг өөрчлөлтүүд гарч бизнес эрхлэгчдийн итгэл сэргэж байгаа хэлээд хатуу хөл хорой тогтоохгүй байх саналтай байгаа гэдгээ уламжилсан байна. Засгийн газрын гарааны нөхцөл хасах 5% гэж дотоод нийтийн төв маань ийм хэмжээгээр нэлээд цөмөрсөн ийм гарааны нөхцөлтэй байлаа. За өнгөрсөн 5 өдрийн хугацаанд эдийн засгийн идэвхжүүлэлт арга хэмжээнүүд нь тодорхой урд өнгө өгсөн. 3 сарын 1-ээс 3 сарын 14-ний хооронд 14 хоногийн дотор нөөт төлөвчөөр бүртгүүлсэн аж ахуй нэгжүүдийн тоо 570 14 өдрийн хугацаанд. За энийг 19-20 оныхтай харьцуулах юм бол 2.5-аас 3.5 дахин нэмэгдсэн. За хамгийн гол нь эдийн засгийн хүлээлт эерэг болж ирж байгаа гэсэн. Хүлээлтийн эрэг болж байна. За эдийн засаг ер нь хөдлөх юм байна, сайжрах юм байна, эргэлт төрөх юм байна. За эдийн засгуд нэгдэх юм байна. Гэт ийм эрэг хүлээлтүүд одоо огцон бий болж байна гэдгийг харуулсан юм гол тоо болж ирж байгаа. Засгийн газрын зүгээс өрийн менежментийг сайжруулснаар Монгол улсын зээлзэх зэрэглэл тогтвортой болж зэрэглэл агсан байна. Эдийн засгийн хамгийн өндөр итвэвчлийн энэ үед дахин хөл хорой тогтоовол одоо хүрээд байгаа өсөлт 70-80 хүртэл хуваар буурч эдийн засагт хүн зохилт болно хэмээн сангийн сайд тайлбарласан юм а.
За мөн Монгол Улсын ерөнхий сайдын хувьд бизнес эрхлэгчдийн итгэл дөнгөж сэргэж